Сайн байцгаана уу? Тиймэрхүү юм байгаа хгүй манайд. Тэгээд энэгээр нь юу ярьж чаж. Эсвэл чихэвчлэр байна уу? Чихэвчлэр байгаа шүү дээ. Одоо бид хоёр гоё юм чанж идэх чинь. Тэгвэл халуун ногоотой гоё юм идэх хэрэггүй хаа тий. Халуун ногоотой хэрэггүй шүү. Хэрэггүй. Би угаасаа халуун ногоонд нэг дургүй. Хоёул энд гоё юм гоё чанж хэлсэн. Энэ жижигхэн хөөрхөн юм шүү дээ. Хөөхөн. Дуртай юм аваад ирж. Юу юм бэ? Аймар гэгэрэд миний нэт гэжээ. Гоё юм авсан. Тэгээд чипс авсан. Ийшээ тавьчих. Аль онцгойг аль онцгой найздаа өгнө дээ. Би Юуны мууртыг нь одоо Sonic юм байж гүүгээл яваад юм. Даргаа. Энэ жижигхэн хаа чипс авсан. Тэгээд хамгийн онцгой нь болохоор ийм энэ чинь банантай төрөл нь биш юм уу? Биш юм тий. Сонгинотой юм шиг. Тийм ба сонгинотой. Цэцгээтэй сонгинотой. Тэгээд цэцгээтэй сонгинотой. Би харж байгаагүй тийм харамс. Энэ нь болохоор кимчи нүуний халуун ногоотой юм бай. Манай мааж. Тэгээд ийм ясны шөлөө хоёр гоё юм байна. Уучлаарай. Би энийг яах вэ? Яг л гэвэл та нар шиг Тэгээд өнөөдөр бороо болсон болохоор халуун муух учраас бид хоёр болохоор ийм алимтай ийм найруулж уудаг цай авсан байгаа гурвыг. Энийг хараа. Хөөрхөн. Нааш хар. За хэлцгээгүй би юмсан хийх юм болоо. Заавар маавар дээрээ байгаа үстэй. Харин байгаа шүү дээ. Юу наа чи юу юм уу? Өө, хятад билүү юм чи юу илээ? Япон билүү хятад билүү? Хятад байхаа. Чи солонгос юм шүү дээ. Там Чи сайн шүү дээ. Би хэвтүүлээ нөгөө сүүлийн ингэсэн байсан гэсэн чи сүүлээр аймар тоглож шүү дээ. Тийм шүү. Тэгээ танай бохон муур чи хамгийн хөөрхөн нь энэ авах юм уу? Тий. Ингээ хар. Үй, ингэх юм уу? Зүгээр ингэ байршлуулах юм уу? Хөөрхөн юм. Юу? За би зохихгүй. Мажи мажи мажи. Би мажи гэдэг нэр өгсөн байхгүй. Энэ яг үнэндээ манту байхгүй юу? Мажи нэг хөөрхөн санагдаад мажи гээд нэр өгсөн. Би яагаад ч юм ингээд хараад бүр аймар хөөрхөн санагдаад нэг мэт чи мажи гээд дуудсан тий. Яаж нэ хэдэн грамм ус хийх юм хий хараа ээж юм гой монгол. Танах үлээ. Тий. Наад чи нөгөө тарвас хийж авчирсан шүү дээ, бро. Код хийж. За энэ хоёрыг ингээд хөрчөндөө чи. Хоёулаа хоёр гоё юм чанаад идчих үү? Чи үзэж гин үү? За үзэж гин. За хоёр хоёр. Байж. Мажи тавьчих. Энэ нөгөө анх би эднээд анх удаа орж ирчээд энэ хамгийн анх энэ хөргөгчин дээр нь байдаг энэ эрвээхэйнүүдийг хараад аймар нараа эрвээхэй эрвээхэй вэхэ вэхэ. Тийм. Тэгээд нэг удаа би аймар тэрэг юм шиг нэг нь авч идэх үү гэж гуйж ирсэн. Тэгээ миний чихэвчлүүр ачив. Үу яг гоё юм болов уу? Нашта. Аха. Нэшта. Хоёулаа тааруулчих уу? Хэдэн ч үсэн яадгийг дүүрэхгүй юу хоёр гоймон их юм чинь. Хоёулаа гаръя. Юу гадаанаас ус авах юм. Манайд эндээ бай. Одоо зундаа тийм үү. Энд байдаг байсан үстэй. Байж байгаарэ. Би хувьдаа бодлоо яач уу? Юу чи? Энэ нартай. Одоо яг хөлөөлөөд шилхэн дээр. Ингээд духан дээр эм үсэгтэй заяа энэ хараа ингээд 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 эм үсэгтэй байхгүй юу. Тэгээд Марлагийн нэрэнд яг ингээд тохирсон за аваа аваа. Угаасаа ингээд алчихсан штэ бро. Анда хаана байгаа юм гинэ? 4 4 4 4 4. Нэртэй. Яг го дүү юм тий. Мм. Алж штэ. Манай муур одоо чипс идэнэ. А миний нүхний махны амтлагчтай юм байна. Тийм үү тий? А. Банана хөөрхөн биш үү чагаа. И чааваасаа ийм хүн үү? Оцоо. Аа. Надад гоё. Мм гоё. Чихэвчлүүрээ чүү. Авчих уу? Ава. Би чинхаас зөндөг авах шүү. Өнөөдөр Бэлэнгаа минь чанаж идэнэ. Сайн байцгаана уу? I have a secret. Яа энэ тань би там бүтэн халдвартаад байгаа юм болов уу гэж бодсон шүү дээ. Тэгвэл буцаж байгаа долоо. Энийг нөгөө нэг горим байдаг за тэрнгээр хийж хийлээ. Тэгээд би нөгөө яасан байхгүй юу? Ээжийнхэнд үгээс энэ ийм чипсийг горимонгоор хийж юм гэж хэлсэн. Тэгээ үгүй ийм чипсийг ингэж горимонгоор хийж идэг гэсэн чинь би санаандгүй тэгвэл төмстэй гоймон гэхгүй юу? Тийм байж болно шүү гэх. Өчи бичлэгээ ийшээ аваад авдаг юм уу? Нөгөө гоймон аваад ирж төө. Хайртай шүү. Уянга аймар давтан гарсан юу? Дандаа үнсүүлдэг шүү. Дандаа ч хийдтэй. Би сая өөрөө үнсэе гэсэн. Минийхээ зам. Амси амси. Энэ үнсээ. Яг шиг. Халбан тэнд. За, гурлаа буурдах уу? За, энэ утсыг доошо тавья гэх л Энэ ямар том хал. Цэнэглэг чинь ваа. Ваа. Төөжи гэдэг үү. Тоосорчоо. Чиний чипстэй чи аймар таалагдаад чипс гэнэ. Сонгиндоо чинь таалагдаад байгаа тул би дараа сонгинтойг авч ирнэ. Энэ баруун гар. Гарцаа оловч гарна. А орой хэн гарч шүү. Аваач. Дууссан шүү. Чамтайгаа юм бэ? Чи ингэж иддэг үү? Ой. Ой, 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 ой. Намайг яагаад үлэн гэсэн? Ямар мөөсөрж юм шүү. Харин аймар мөөг шиг амттай байна. Халуун ногоотой нэг мөөг байдаг да. За. Тэр аймар гоё тий. Би тэр чи дангаар нь хусдаг. Би бас гоё тий. Аа. Минийх энэ. Аймар хөөрхөн байгаас тий. Э? Шишээ 3 гарч юм уу? Тийм шүү дээ. Шишээ 2 3 7 8 гарсан шүү дээ. Тийм үү? Аймар заваан дуугарч байгаа гэсэн чинь. Йоо, би сая хоёр дахь шууд өөрийнхөө аяга руу ахиад хийх чинь. Гоё юм. Би энэ за энэ хүүхэд юм байгаа. Харъя да. Юу хүүхэд? Энэ одоо хүүхэд юм. Энэ царай нүү? Энэ энэ ингээд ам энэ ам. Би бүр цаас нэг Аль амана? Энэ ам. Өө ёо. Би сая ингэж утсан байхгүй юу? Хүүхэд гэдгийг мэдээгүй заа юу. Үгүй дөө. Энэ сая би энэ хоёрын нүд нь тэгээд энэ ингэж чих гэж утсан заяа. Тэгээ энэ ингэ скутер унтсан байна гэж утсан заяа. Яг гоё зурсан байна. Яг ингээ харвал би юу ч ойлгоогүй байсан шүү дээ гүндээ. Дада пиксел арт юм нь янзын зураг. Би бас энэ. Ваа, энэ одоо энэ бүр гал. Тэгээд энэ бас. Үгүй энэ дээр. Одоо энэ дээр жоохон нэг бүдэг мүдэг харагдаж байгаа шүү дээ. Энэ дээр бүр аймар гоё харагдаж. Үу, тийм бэ. Энэ жоохон бараан байсан бол үүнээс гоё харагдах байхгүй юу? Хэлсэн л яасан юм чи. Хамгийн амархан зургууд нь л энэ хоёр. Oh no. Аяга ороо чи над ажаа шил авчи за доош явж. Эзнийг өхөөсэй. Тэр тэр нөгөө уртнаа тэр нөгөө ногоо цагаан эрээ чи яалаа авч дургүй гэдэг байсан. Би нэг эзнийг өхөөсэй. Үгүй тэр стикэн дээр гараа гараа наа гараа гараа зэвүүн мөрөөр хараад байгаа байхгүй юу? Зэвүүн мөрөөр өхөөсэй гэж хараад байгаа. Би чаваа санаагүй 388 байдаг штэ. Тэрийг дуурайх гээд байгаа байхгүй. Дээрээ яг ингээд юм юм авчирсан байдаг. Хэрэгтэй юу? Тий, хэрэгтэй. Тий, бид нар ингээ машин дотор орч анаагийнхаа машин дотор орж ирсэн сууж байна. Оройн ярилцлага болно. Бас гадаа бас аймар хүйтэн, сэрүүхэн, маш хүйтэн. Баяна ийм хүйтэн. Үт үт. Мадлаа. Мадлаа. Чамд одоо энэ байдлыг тэд асуух хэрэгтэй байна да. Оо, ямар гоё материалтай. Тийм ээ. Энэ зөврөө. 0-оор ядахыг гэсэн шүү. Ёстой хөөрхөн юм. Миний энэ гарнаас цул мормын хоол гэнэрч байна. Ва а. Тэр авахгүй бол тэгээд ээж намайг. Ваа, манайхаа аймар уу? Тийм аймар. Өнжин, өнжин. Өнжин манайхаа. Та нэг Хамарч л юм чи. Бар хамарч энэ камер. Хи хи. Малгай өмсөн. Миний гарыг Та юу хийсэн сая? Аймар тэрсээ гуцааргаад. Сая уг нь pixel art хий гэсэн чинь гэнэт залхуур. Энэ хоёр Юу бичсэн юм бэ? Юу анх хоёр чинь юм бичлэг үздэг юм уу? Үзэн штэ. Хүсэнтэй хамтдаа нийт жаа үзэн штэ хөшин. Үзтiin. Үл За миний нөгөө ард шүү. Бүдэг. Ингүүл ингэж харагдаж байна. Бүдэг нь хамаагүй дээр байгаа юм шиг. За ингээд өнөөдрийн бичлэг дууслаа. Тэгээд дараагийнх нь бичлэгээр уулзъя, баяртай. Тэгээд сайхан зодолдоол хийж чинь тоглоомоор шүү заяа, тоглоомоор шүү. <laughs>